Гэр бүл. Хүүхэд Өсвөр. Сэтгэл зүйн зөвлөгөөний цаг. За, өнөөдрийн та бүхэнтэйгээ ярилцахыг хүссэн сэдв бол хүүхдүүд стрессдэг үү? Тэгэхээр стрессийн талаар бид нар зөндөө ярилцдаг тийм ээ. За, насанд хүрэгчдийн хувьд бол ажлаасаа болж стресстэй дээ, сургуулаасаа болж стресстэй дээ гэж маш олон зүйлээр стрессийн талаар ярьдаг. Тэгвэл яг бага насны хүүхдүүд, за өсвөр насны хүүхдүүд ч гэсэндээ стрессдэг үү? Стрессдэг бол яг юунаас олж стрессдгийг, ямар шинж тэмдгүүд илэрдгийг. За цаашлаад эцэгчүүдийн зүгээс тэгвэл энэ стресстэй байгаа хүүхдүүдтэй хэрхэн туслаж болох юм бэ гэдэг яг энэ сэдвийн хүрээнд ярилцахаар шийдлээ. За тэгээд судалгаанаас харах юм бол өсвөр насны хүүхдүүдийн стрессийн түвшин бол хамгийн өндөр байдаг. Америкийн сэтгэл судлалын холбооноос гаргасан сүүлийн судалгаан дээр юу гэж дурдсан байсан бэ гэхээр стрессийн түвшинг 10 гэж тооцох юм бол насанд хүрэгчдийн стрессийн түвшин 5.1 байдаг байхад харин өсвөр насны хүүхдийн 5.8 байна гэсэн ийм судалгааны үр дүн гарсан байдаг. За тэгэхээр хүүхдүүд бол зөвхөн насанд хүрэгчд гэлдэггүй бага насны хүүхдүүд, өсвөр насны хүүхдүүд за тэрчлэн амьтад хүртэл стресстэй байгаа. За тэгэхээр хүүхдүүдийг стрессэнд оруулдаг ямар шалтгаан байдгийг бэ? Тэгэхээр би энэ дээр монголчуудад ялангуяа хамгийн их тохиолдоод идэв юм болов гэсэн яг 4 хамгийн гол шалтгааныг энэ дээр тавьсан байгаа. За юуны төрөнд орчин амьдралын хэв маяг өөрчлөгдөхөд бол хүүхэд маш их стресстэй. Хүүхдүүд өөрсдөө яг төрснөөсөө хойш байсан дадаж ханьсан орчинч байдаг юм уу, гэрч байдаг юм уу те. Энэ зүйлээсээ нүүгээд өөр орчинд орох, анги солигдох ч байдаг юм уу те. Өөр сургууль руу шилжих яг энэ зүйл бол хүүхдийг стресстэй үлдээдэг маш том зүйл байгаа. За тэгээд танаа амьдралын орчин сүүлийн үед өөрчлөгдсөн болвол та хүүхд маань стрессж гинүү гэж анхаарал үүсгэх гэмгүй. За цаашлаад анги твших ч юм уу хүүхдийн хөгжил өсөлттэй холбоотой энэ бол бас хүүхдийг стресстүүлж идэг. За ялангуяа цэцэрлэгээс сургуульд ороход за би өмнө нь 6 настай хүүхдийн талаар нэг зөвлөгөөн дээрээ яг энэ 6 настай хүүхдүүд стресстэй тухай ярьжсэн, дурдчихсэн санагдаж байна. За тэгэхээр цэцэрлэгт байжгаад сургууль руу шилжих үед за мөн бага ангид байжгаа дунд ангид орох ч юм уу. За тэгээд хүүхэд байжгаад гинт өсвөр насны хүүхэд болж өөрчлөгдөх. За цаашдаа ахлах ангид орох. За ер нь бол хүүхдүүдийн хувьд нөгөө нэг ирээдүйдээ санаа зовж байдаг юм уу те. Иймэрхүү зүйлээс болоод ялангуяа өсвөр насны хүүхдүүдийн дараа нь ямар мэргэжил эзэмших вэ гэдэг юм уу. Иймэрхүү зүйлийг харахад санаа зовоод байдаггүй юм шиг харагддаг боловч яг дотроо бол тийм стрессдүүлж идэг хүчин зүйлүүдийн нэг байдаг. За цаашлаад за бас маш их сүүлийн үед их тохиолддог болсон зүйл бол шүүлтөөргүй тийм мэдээллээс болоод за ялангуяа хүчирхийлэлтэй холбоотой, гэмт хэрэгтэй холбоотой мэдээллүүд интернетээр ч юм уу маш их тардаг. За хүүхдүүд бага насны хүүхдүүд хэрвээ эдгээрийг бага насны ч гэлтгүй өсвөр насны хүүхдүүд олоод унших юм бол энээс болж маш их стрессдэг гэсэн судалгаа байдаг. За ялангуяа аимшиг кино үзэх байдаг юм уу? Эсвэл аюултай гэмт хэрэг ослын талаар мэдээлэл сонсохороо хүүхдийн зүрх сэтгэл өөрөө маш их юм нээлттэй байдаг. За тэр хэрээрээ тухайн зүйлийг маш юм эмзгээр хүн дээр хүлээж авдаг. За тэгээд өөрсдийнх нь хувьд стресс яаж илэрх вэ гэхээр өөрийнхөө ирээдүйд санаа зовж байдаг юм уу? Аюулаас айх ч байдаг юм уу? Гараад явхаас айдаг ч байдаг юм уу? За юу гэдгийг ямар нэгэн осол аваарын талаар мэдээлэл сонсч байгаа бол машинаар явхаас айгаад байдаг ч юм уу? Яг ингээд энэ зүйлээсээ болоод хүүхдүүд стресстэй эхэлдэг. За тэгэхээр энэ мэдээллийг ямар мэдээлэл хүүхдийн насанд тохирч бага насны хүүхдүүд ямар зүйлийг сонсох ёстой вэ? Ямар зүйлийг мэдчих ёстой вэ гэдэг бол эцэгчүүдийн хувьд анхаарч явах маш чухал зүйл байгаа. За дөрөв дэх зүйл нь бол гэр бүл тохиолдож байгаа үе гашуу ч юм уу ямар нэгэн хүнд гар сохирол хүнд үеуд бол хүүхдийн хувьд бол маш их стресстэй. Энэ үеудад бол бид нар өөрсдөө ч гэсэндээ юу гэдэг гэр бүлийн хэн нэгэн нас барах ч байдаг юм уу эсвэл ямар нэгэн байдлаар хүнд өвчин тусах ч юм уу энэ бол мэдээж хэрэг гэр бүлд маш их хүнд дарамт болдог. За тэгээ насанд хүрэгчид өөрсдийнхөө өөрсдөө ч гэсэндээ хүнд хэцүү байдаг учраас хүүхдүүдээ нэг их анхаардаг. За хүүхэд юм чи ингэж байгаа мартчих байлгүй. За хүүхэд юм чи нэг их хүн дээр хүлээж авахгүй байлгүй ч гэдэг юм уу орхигдуулцдаг. Бас орхигдуулах гэхээсээ илүү юм хүүхэдтэй манттай л ерөнхийдөө байгаад байдаг. За энэ тохиолдолд яадаг вэ гэхээр хүүхдүүд бол маш их стрессж идэг. Түрүүн би хэлсэнтэй хүүхдийн зүрх сэтгэл бол маш нээлттэй. Насанд хүрэгчдийнхээс илүү юмыг шууд тусгаж авдаг. За энэ хэрээрээ хүүхдүүд яадаг вэ гэхээр энэ уй гашууг болвол баг насанд хүрэгчдээс илүү хүн дээр ингээд зүрх сэтгэлдээ хүлээгээд авчдаг. Тэгээд энэ бол цаашлаад юу гэдэг стресстэй цаашдаа бүр сэтгэлийн шарах болоод бүр насанд туршид нь юу гэдэг ямар нэгэн байдлаар ийм нөлөө үзүүлдэг зүйл байдаг. За тэгэхээр энэ дөрвөн бол ерөнхийдөө хамгийн гол гэж ерөнхийдөө авсан байна. За тэгвэл стресстэй байгаа юу манай хүүхд за нэг иймэрхүү шалтгаанууд манай тохиолдож ирсэн байна. Тэгвэл за энэс өөр бас шалтгаанууд ч гэсэн байгаа тийм. Тэгэхээр манай хүүхд ер нь стресстэй байна уу үгүй юу гэдгээ бид нар эцэгчүүд хамгийн наад зах нь яаж ажиглаж мэдэж болох вэ? За тэгэхээр ер нь бол хүүхдийн зан уул
зан ааш за тэгээд зуршил бол өөрчлөгдөж эхэлдэг. За хамгийн түрүүнд юу илэрх вэ гэхээр огцон мууртай болж болно. Эсвэл дуугаа хурааж болно. Ярилцахгүй одоо юу гэдэг яриа одоо хүмүүстэй нэг их ярилцах дурггүй болж болно. За мөн нойронд их өөрчлөлт гардаг, унтамхай болдог ч юм уу. Эсвэл ямар нэгэн байдлаар юу гэдэг нойргуудах ч байдаг юм уу. За маш их хүүхдүүд бол хар дарж зүүдэлдэг. Шүн унтаж чадахгүй, хар дарах ч юм уу. Иймэрхүү зүйлүүд гарна. За хоолны дуршил өөрчлөгдөж болно. Ихэд их идэх, эсвэл хэд хоолноос гарах хоолны дуршил буурах ч юм уу. За энэ бол хүүхдэд илэрдэг. За ялангуяа бага насны хүүхдүүд яагаад байгаагаа мэддэггүй одоо ялангуяа 4 5 настай ч юм уу те 3 4 жоохон хүүхдүүд цэцэрлэгийн насны хүүхдүүд яг би ингээд стресстэй байна гэж хизээч хүүхдүүд хэлж чадахгүй. Тэгээ хоолны дуршил нь өөрчлөгддөг. За маш их хүүхдүүд ажиглагддаг нэг зүйл байдаг. За бараг л ихэнх стрессж байгаа хүүхдүүдийг энэгээр мэдэх боломжтой. Энэ юу вэ гэхээр хумсаа мэрдэг. Хумсаа мэрэх, за ямар нэгэн юмж ажиллах ч юм уу те. За энэ зүйл бол яг стресстэй байгаагийн илэрхийлэл. За тэгвэл хүүхд чинь ингээд стресстэй байгааг та мэдчихлээ. Тэгвэл эцэг эхчүүд бид нар одоо яг яаж туслах вэ? За тийм юун дээр илрэл дээр бас нэг зүйлийг орхисон байна. Юу маш их одоо хичээлийн одоо хувьд сурагч хүүхдүүдийн хувьд бол бас хичээл дээр өөрчлөлт гардаг. Ихэнх хүүхдүүд хичээлдээ мууддаг, хичээлээ тасалдаг ч юм уу те. Дүн өөрчлөлт ороод хад бид нар хүүхдээ ойлгохгүй байна чи хичээлдээ анхаарахгүй байна. Хичээлээ хийхгүй нэгэ загнаад хаас илүү манай хүүхдүүд стресстүүлээд байгаа ямар нэгэн зүйл байна уу? Би хүүхдээ яаж илүү ойлгож чадах вэ гэдэг талаас нь илүү харах хэрэгтэй байх нь. За тэгвэл бид нар яг яаж хүүхдэд тусалж чадах юм бэ? За юуны төрөнд за ялангуяа айдастай холбоотой янз янзын мэдээлэлээс шалтгаалаад хүүхдүүд айгаад байдаг ч юм уу те. Ийм зүйлтэй холбоотой зүйл дээр юуны төрөнд хүүхдийнхаа үзэж байгаа мэдээлэлд нь анхаарад ямар нэгэн мэдээлэл шүүлтүртэй өг. Ихэнх эцэг эхчүүд аимшиг киног ч юм уу зүгээр л үзүүлчихдэг. За бас одоо юу гэдгийг хүүхдийнхаа хажууд улс орны ч юм уу болж болохгүй байгаа зүйл. За өөр бас бусад нөгөө нэг аюултай мэдээлэл осол аваар хүүхд алга болж байгаа хулгай аваад юм уу те. Ийм зүйлүүдийн тухай ямар ч шүүлтүргүйгээр хажууд нь ярьдаг. За энээс болоо хүүхдийн дотор айдас үүсчдэг. За тэгэхээр бид нэр хүүхдийнхаа тухай хүүхдтэй юуг мэдүүлэх вэ? Юуг одоо мэдүүлж болохгүй вэ гэдгийг маш сайн одоо анхаарах хэрэгтэй. За хоёрдугаарт нь бид нар гэр дотроо тийм маш аюулгүй 50 юм гэсэн мэдрэмжийг хүүхдэд өгөх хэрэгтэй. Хүүхдүүд гараа гавхтаа айгаад одоо юу гэдгийг те болгоомжлоод эсвэл одоо ямар нэгэн байдлаар өөр зүйлээс хамаагүй стресссэн байгаа тохиолдолд гэр бүлийн нэг юм аюулгүй 50 орчин гэдэг хүүхдэд маш их чухал байдаг. Ямар нэгэн газар надад хорогдох, хамгаалагдах ийм аюулгүй надад бүс байгаа шүү дээ гэдгийг мэдрэх нь хүүхдэд их чухал байдаг. Тийм учраас гэрт нь өөрийнх нь өөрөө хийдэг ч юм уу эсвэл гэр бүл дотроо ямар нэгэн аюулгүй ядаж л одоо юу гэдгийг чанга дугаар хүүхдүүдэд зандарч явдаггүй. Энэ гэр бол чиний амрах хэвээр хамгийн амар тайван газар шүү гэдгийг ойлгохоор тэр орчныг эцэг эхчүүдийн зүгээс бүрдүүлж хэрэгтэй ахна. За цаашлаад эцэг эхчүүдийн хувьд одоо маш их олон бие ярьдаг. Гэхдээ ихэнхдээ нөө хийж чаддаггүй, хэрэгжүүлж чадахгүй байгаад байдаг нэг зүйл бол сонсох. Тэгэхээр сонсох зуршлыг төлөвшүүлэх хэрэгтэй. Хүүхдтэйгээ сайн ярилцагч байх хэрэгтэй хүүхдтэйгээ. Тэгэхээр манай эцэг эхчүүдийн хувьд юу гэдгийг ажил амьдрал зөндөө олон санаа зовх анхаарах асуудлууд байгаад байдаг. Тэрэндээ анхаарад яг хүүхдээ сонсох тал дээр нэлээд их дутагдaltaй байгаад байдаг. Гэхдээ бас сүүлийн жилүүд бол харьцангуй бас нэг хүүхдийнхаа хүмүүжил сонсох тал дээр их анхаардаг болчихсон байгаа нь харагдсан. За тэгээд хүүхдээ сайн сонсно. Бид нар 5-10 минут биш энэ бол нэлээд урт хугацаанд одоо юу гэдгийг хүүхдээ яг зөв үр дүнтэй сонсох. Энэ аргыг төлөвшүүлэх хэрэгтэй. За тэгээд бас сонсоход маш их дэм болдог нэг зүйл бол одоо хүүхдтэйгээ адилхан сонирхол, адилхан одоо хобби ч юм уу те ийм зүйлийг бий болгох, ижил сонирхлыг бий болгох бол маш их одоо үр дүнтэй байдаг. За тухайлах юм бол одоо юу гэдэг хүүхдтэйгээ хамтдаа кино үзээд киноныхаа тухай ярилцдаг ч юм уу. За эсвэл одоо юу гэдэг те ямар нэгэн одоо хамтдаа зураг зурдаг ч юм уу ийм өөрөө ч дуртай хүүхдчээс дуртай тийм нэг юм ижил төрлийн юм сонирхлыг бий болгочвол энэ сонирхолтой сэдвүүдээрээ дөрөөлөд хүүхдүүдтэйгээ ярилцаад эхэлдэг. Ингээд цаашлаад хүүхдүүдтэйгээ ярилцахад их амар болдог. Ер нь өсвөр наснд очиод хүүхд маань зөрүүд очлоо ингэчлээ тэгчлээ гэд хүмүүс их нөө нэг гинт ухаан ордог. Гэтэ аль болох багаас нь ингээ хамтдаа юм хийдэг, ярих их офцтой тэр зүйлийнхээ тухай ярилцдаг. За ингээ илүү их сонсоод хүүхдээ ингээд эхлэх юм бол өсвөр наснд ер нь бол тэр айхтар хүнд хэцүү зүйлүүдийг арай хөнгөн давна гэсэн үг. Хүүхдүүдийн нөгөө зан чанарын өөрчлөлтийг бид нэр харьцангуй хэлбэр даваад явчих боломжтой гэсэн үг. За цаашлаад хүүхдтэйгээ би нэг талд байгаа гэдгийг аягүй сайн ойлгох.
хүмүүс яадаг вэ гэхээр би нэг зөвлөгч, би насанд хүрэгч илүү том би ээж чинь аав чинь харин чи бол нэг юм тусдаа хүүхэдтэй гэдэг ийм өнцгөөс хүүхдтэй харьцаад байдаг. Тэрний оронд тэр стресстүүлээд байгаа хүчин зүйлийн эсрэг одоо юу гэдэг зөвлөөлч юунд нь стрессдгийг хүүхдүүд болгон сурдаг. Би багадаа ч гэсэндээ ингээд сураал аягүй хичээлтэй байсан ч гэдэг юм уу те. Ингэж одоо хүүхдтэй тулахаасаа илүү би чиний талч юу гэдгийг ойлгоод хоёулаа энэ асуудлыг яаж шийдэх вэ? Хоёулаа ийм асуудал тохиолдчихлоо. Одоо би чиний талд тэг хамтдаа энэ асуудлыг шийдъя гэдэг энэ мэдрэмжийг хүүхдэд өгөх хэрэгтэй байдаг байна. За тэгээд хүүхдтэйгээ цаг гаргахдаа эцэгчүүд маань яадаг вэ гэхээр нэг цаг гаргая гэж хамтдаа салхинд гардаг ч юм уу, зугаалдаг ч юм уу. Нэг өдөртөө бөөн цаг зөндөө одоо юу гэдэг хүүхдэд хамт байчаад бусад өдрүүд орхигдуулцдаг. Хамгийн гол нь чанартай цагийг хүүхдэд гаргах бол маш чухал байдаг. За өдөрт 10 минут, 15 минут байсан ч болно. Яг тэр цаг чинь бүрэн дүүрэн хүүхдэд зориулагдсан байх гэсэн үг чанартай. Эцэгчүүд яадаг вэ сонсож байна гэж утсаа оролдоод хажуугаар нь тий утсаа оролдонгоо одоо хүүхд хажууд ярьж байдаг тийм үү гэж сонсдог ч юм уу тий. Энэ бол яг жинхэнэ сонсолт, жинхэнэ одоо бүрэн дүүрэн хүүхдэд анхаарж байгаа хэрэг биш. Яг бид нэг өдөрт тогтмол тэгээд чанартай тэр цагуудыг яг хүүхдэд зориулж гаргаж явах хэрэгтэй байна. За тэгээд хүүхдэд бас тодорхой хэмжээнд шийдвэр гаргах тэр эрх мэдэл хүрээг нь тогтоож хэрэгтэй. Хүүхдүүд бүх зүйлийг нээж аав шийдэж өгöd хахаар одоо юу гэдэг нь те стресстэй орсон үедээ ч гэсэн яг энэ асуудлаа өөрөө шийдвэрлэх тийм одоо юу гэдэг нь чадваргүй байдаг. За цаашлаад ер нь ирээдүйд амьдрал дээр ч гэсэн шийдвэр гаргахтаа дандаа нэг хин нэгнээс хараад хин нэгнээс шийдвэрлэх гэдэг байдаг. Гэхдээ тодорхой хэмжээгээр одоо юу гэдэг нь энэ асуудлаа стрессээ чи одоо ингээд чамд хэцүү байгаа юм байна. Тэгвэл чи энэ асуудлаа шийдэхдээ одоо ингэж ээж аавын зүгээс зөвлөөд яг шийдвэр гаргах тэр хүрээг нь хүүхдэд олгож өгөх хэрэгтэй. Тодорхой хэмжээгээр бүх зүйлийг нь өмнөөсөө шийдэж өгөх биш те. Чамд аль нь дээр байна? Чамд одоо юу нь одоо илүү зүгээр байна? Чи яамаар байна гэх мэтчлээ ингээд мэдээж хэрэг бүх зүйлийг хүүхдүүдээр шийдвэрлэхгүй ч гэсэндээ тодорхой хэмжээний хүрээллийг одоо ийм хязгаарыг тавьж өгөх хэрэгтэй гэсэн үг. За тэгээд хүүхдүүдийн хувьд бол ер нь бол стресстэй. Зарим хүүхдүүд стресстэй энэ бэлэн одоо юу гэдгийг даамжраад одоо тухайн стресстүүлэгч хүчин зүйл нь одоо юу гэдгийг аав нь юу гэдгийг хүчирхийлдэгч одоо юу гэдгийг те зоддогч байдаг юм уу эсвэл одоо юу гэдгийг илүү одоо хүнд ийм эцэг их хоёрууд нь байнга хэрэлддэг ч юм уу те байнга одоо гэр бүлийн тайван тухгүй орчинд байдаг ч юм уу. Тэгээд энэ стресстүүлэх хүчин зүйл нь өөрчлөгдөхгүй. За түрүүний дурдсан зүйлүүд бол ерөнхийдөө өөрчлөгдөж цаг хугацааны явцад эдгэрээ явчих боломжтой. Гэтэл одоо ингээ өөрчлөхгүй байнгын стресстүүлэх хүчин зүйл байгаад урт хугацааны стрессэнд ордог. Урт хугацааны стрессэнд орох хүүхд хаалттай болдог, өөрсдөө нээхэ болдог. Тийм учраас болж өгвөл яг нэг хүүхдийн ямар тайван орчныг бүрдүүлэх үүднээс эдгээр одоо хүнд хэцүү асуудлууд хэрэг байдаг болвол эдгээр асуудлуудыг шийдвэрлэх тал дээр эцэгчүүд ч гэсэн маш их хариуцлагатай байх хэрэгтэй гэж хэлмээр байна. За тэгээд өнөөдрийн одоо стресстэй холбоотой сэдвтэй хамт байсан та бүхэнд баярлалаа. Тэгээд дараагийн одоо зөвлөгөөгөөр ямар сэдвийн талаар ярилцах хүсэлтэй байна гэдгээ доор комент хэсэгт бас үлдээгээрэй. Тэгээд бүгдээр нь баярлалаа. Энэ хүртэл хамт байсан